баярын өдрийн тохиолдуулаад өртөө гаргасан байна. Тэгэхээр танах ер нь хичнээн өртөө гаргав ямар одоо үйлчилгээг хүүхдүүдэд үзүүлж байна. Манай хөгжлийн бишрэлтийн үеийн хөгжлийн төв маань хайр түгээ нүүрний зураг зурах үйлчилгээ болон манай дугуулангийн хүүхдүүдийн маань бүтээлүүдийн үзэсгэлэн тавигдсан байгаа. За мөн одоо хайр түгээ гээд зургийн одоо зурах тэгээд тэрийг нь хөөхөн ингээд жижиггээ одоо нөгөө нэг гарын одоо түлхүүрийн осортой цуг ингээд бэлэглэх өөрөө авч явах юм үйлчилгээ байгаа. За манай хүүхдүүд нь болохоор одоо зургийн дугуулангийн бүтээлүүд ингээд тавигдж байгаа байхгүй. Тэгээд мөн дуудлага худалдаа явагдаж байгаа гэсэн үг. За тэгээд мөн давсан урлагийн дугуулангийн хүүхдүүдийн хийсэн бүтээл, арьсан идлийн дугуулангийн хүүхдүүдийн хийсэн бүтээл, модон идлийн дугуулангийн хүүхдүүдийн хийсэн бүтээлүүд гэх мэтлийн ингээд дугуулангийн маань хүүхдүүдийн хийсэн бүтээлүүдээр үзэсгэлэн гарч байгаа. Эцэг эхчүүд маань хүүхдүүдэд хэр дагуулж ирж танаа энэ өртөөгөр зочилж байна. За энд ирсэн хүүхдүүд маань нэг хүүхэд одоо хичнээн минутыг танаа өртөн дээр зарцуулах боломжтой бай. За ерөнхийдөө бол зураг зурхад 5-аас 10 минутыг манай өртөн дээр зарцуулж байгаа. За эцэг эхчүүд бол хүүхдүүдэд давуулж маш их ирж байгаа. За тэгээд зураг зурулах за тэгээд мөн манай үзэсгэлэнтэй танилцаад явах боломжтой байгаа. Одоо ингээ хүүхдүүдийн зурж байгаа будж байгаа юм хөөрхөн бэлтгэсэн л та танах өнөөдөр яг хүүхдийн баяр зориулах хичнээн ийм төрлийн бэлтцийг авчирсан байна. За ерөнхийдөө бол яг 100 хүүхдийн бэлтгэж авчирсан байгаа. Хөгжлийн бишрэлтийн үеийн хөгжлийн төвийн хамт олонны зүгээс нийт хүүхэд багчуудаа хүүхдийн эрхийг хамгаалах өдрийн мэндийг хүргье. Манай өртөөгөөр зочлоорой. За энэ дээр бас их сонирхолтой үйлчилгээг хүүхдийн баярын өдөр үзүүлж байна. Тэгэхээр ямар төрлийн үйлчилгээг үзүүлж байгаа юм бэ? Бүртгэл хийгдээд ах шиг байна. Юуны бүртгэл вэ? 2025 оны 6 сарын 7-ны өдөр одоо багчуудын хөгжилтэй гүйлт 2025 гэсэн гүйлтийн тэмцээн болох байгаа. За ингээд насны ангиллаар одоо тухайн зайдаг үнэ гэсэн. Тэгээд одоо бүртгэлийн хураамж нь 10,000 төгрөг. 10,000 төгрөгөндөө одоо Ингрийн дугаар сарвч макийг болоод бэлгэлж байгаа. Мөн оролцсон бүх хүүхдүүдэд гарын бэлэгтэй байгаа. За макийг харуулъя гэхгүй ямар логотой юм бэ? За Ахиллес олон улсын байгууллагын одоо энэ Kids Fun Rain гэдэг багчуудын хөгжилтэй гүйлт гэсэн ийм цагаан өнгийн мак байгаа. Сарвч маань бас ийм Ахиллесийн хөгжилтэй гүйлтийн маань шар өнгөтэй ийм алгаа байгаа. За тэгээ мөн Ингрийн дугаар маань ингээд дагалдж байгаа. Одоо энийгээ дагалдаад энэ дугаар тогтоогч бас байгаа гэсэн. За 6 сарын 7-ны өдөр одоо гүйлтийн тэмцээнд хэдэн насны одоо ангиллаар болох гэж байна. За өнөөдрийн байдлаар хичнээн хүүхэд бүртгүүлчихэд байна. За 6-аас 15 насны хүүхдүүд маань оролцсон. Тэгээд одоогийн байдлаар болохоор 37-8 хүүхэд бүртгүүлсэн байна. За ямар байгууллагууд хамтарч ажиллаж байгаа вэ? За Ховд аймгийн засаг дарганы тамгын газар хөгжлийн бишрэлтийн үеийн хөгжлийн төв мөн одоо Ахиллес олон улсын байгууллага одоо зохион байгуулж байгаа гэсэн. Тэгээ хамтран ажиллаж байгаа байгууллагаас цухас зүрх юм болов боловсролын газар, биеийн тамир спортын газар мөн одоо төрийн байгууллагууд бол хамтран ажиллаж байгаа. За өнөөдөр хүүхдийн баяраар талбай дээр одоо бүртгэл хийлгэж амжаагүй хүүхдүүд маань маргаашнаас нөгөөдрөөс хаана одоо очиж бүртгэлээ хийлгэж энэ тэмцээнд оролцох боломжтой бай. За Ховд аймгийн хөгжлийн бишрэлтэй хүний пэйж хуудасаар ороод одоо эхнийх нь пин постн дээр бол Ахиллес хүүхд одоо багчуудын хүчтэй гүйлт гэсэн бүртгэлийн линк нь бол явж байгаа. Тэрүүгээр ороод линкээр ороод бүртгүүлнэ гэсэн үг. За амжилт хүсье баяр. За баярлалаа.